Энэ хардаа одоо пар байхгүй, энийг хар бид нар ингээ галт үлж гин. Өнөөдөр жорлон байхгүй, орон сууцанд хэлэхэд цөөхийн мөнгө, байрныхаа мөнгийг авчиад жорлон янзалж ихгүй, халаалт янзалж ихгүй. Бид нар хүүтэй орчинд амьдрмааргүй. Би нэг хавдрын хүүхэдтэй, өвч нэг нэраа хүүхэдтэй амьдрал үнэхээр хэцүү юм дөө. Галт үлж гин. Аргаа хата бид нар өнөөдөр галт үлж гин. Байр орчин суугч нь уурлаад байна. Уурлах нь зөв шттэ. Байрны хүн өнөөдөр галт төлхөө. Хидэн он бэ, хидэн одоо хидэн юутэй хүмүүс байж байгаа бид нар одоо үнэхээр мэдэхгүй шүү дээ. Нойлын хас хөлдсөн. Одоо бид нар энэ дээдлийн одоо энэ үндэр байсан дээр орж бид 200 төгрөг гэж бичсдэг. Одоо энэ хэмлэл шарын байрнуудыг хүн амьдрах нөхцөлгүйгээд дахин төлөвлөлт гэж яригадаад бараг 10 жил болж байгаа юм. Одоо тэгээд одоо энэ юм бид нар заавалчгүй нэг тим пүүжи нэг тим компани гэж бид нар компани төлөө ямааргүй байна уу? Ямар компани ч байсан яах вэ? Бидний энэ нөхцөл байдлыг одоо ингээ хар энэ ингээ бүгд яасан энэ айлууд 0 байхгүй. Энэ нэг давхртаа 4 айл байдаг. Амжилт нөхцөлгүй болоод 2 айл нь байр төрөөслөөд гараа явцсан. Арга гадаад нэг айл гал төлөөд нэлхнаатай өгтөө очих газаргүй тултаа ингээд ийм байдлаар амьдарч байгаа. 2016 оны 4 сар Пүүжи Холдинг гэдэг компани үйл ажиллагаа эхлэх боломжтой байсаа иргэдийнхээ бол одоо та нар нүү гар гэсэн тийм зөвшөөрөл юу өгсөн байсан. А тэрийг нь болохоор цуцлаад шүүхэд өгсөн. Тэр шүүхээс болж одоо энэ иргэд өнөөдөр өсөн маш ихээр хохирч цаг хугацаа алдчихсан.